Өчигдөр түрүү зэгштэй инфо үндэсний мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна. Хөвсгөл аймагт хүн бурхан төрүүлсэн явдал гарч анхаарал татсан хэдий ч өнөөдрийг хүртэл үнэн худал нь мэдэгдэхгүй байсан. Хүмүүсийг гайхшруулж байсан бүсгүй өнөөдрийн байдлаар өөрийн биеийн бүх нүсвэр 2000-ад чулуу 20 гаруй бурхтыг төрүүлэн гаргаад байна. Энэ талаар инфо сүлжээний Хөвсгөл аймаг дасгалж Эрдэнэ засгийн бэлтгэсэн мэдээллийг одоо хөргөе. Хөвсгөл аймгийн Галзуумын уул Вандам Максимын мөнгөн чимэг 1993 онд дөрөн хүүхдтэй айлын отгон охин болон мэндэлж багийнгийн боловсрал эзэмшин өнөөдөр нөхрийн хамт амьдарч байна. Мөнгөн чимэг 2011 оноос эхлэн хүний биеийн бүхий л гарч болох нүхсвэр эхлээд чулуу гаргаж эхэлсэн байна. Гарсан чулуунуудын хамгийн том нь 9 кг 700 грамм чулуу шээсний сүвэрэ гаргаж түүнийг хатганд өлгийтэн авсан үеийн гэрч эмнэлгийн жолооч төмөй болон гэр бүлийнхэн дэргэднэ гэжээ. Мөнгөн чимгийн аав Вандам Максэр охиныхоо энэ юр усын байдлыг сумынхаа захиргаа аймгийн эрүүл мэндийн газрын дарга нутаг нэгтэд амьдан сүрэнд улсын хурлын гишүүн асан гүн далаад хүртэл үзүүлсэн хэдий ч энэ бодит байдлаас хүмүүс зайлсхийж уулзахыг хүсдэггүй болсон гин. Аргаа барахтаа нийслэл орж шинжилгээ ухааны академи эрдэм шинжилгээний хүрээлэнд очиж болсон явдлаа тайлбарлахад зүрхний баасан жив юмч өөрийн нарийн бичгийн дарга навчаагаар дамжуулан бүх төрлийн шинжилгээнд үн төлбөргүй хамруулсан байна. Энэ үеэр эхний бурхад мэндлэх болж өөрийн нутаг гал сумаа зоригж 2012 оны 10 дугаар сарын 28-ны өдөр бурхан гарах үеэрээ сумын удирдлагтай хэлж комисс гарган шээсний сүвэр бурхан төрүүлж идүүгээ гарах боломжтой нүх сүвэрэ гаргасан 20 гаруй бурхтыг гарган номын өргөндөө залжээ. Найдлан гоос мэдгэцээ. Тэнэс өмнө олж чулуу ардсан тийм. Тий. Тэгэл эхлээд гарахта ихэр гарч яасан. Тий. Тэгээ 2-2-оор гарсан. Бурхан тийм ээ. Тийм бурхан. Тэр өөрт нь ямар нэгэн завур, ямар нэгэн оо шинж тэмдэг мэдгэдэх юм уу? Мэдгэдэн. Яг тэр өглөө мэдгэдсэн. Тэгээд хэлсэн. Өөрийн гэсэн бичиг тэй болсон үсгтэй болсон гэж яриад байгаа шүү дээ. Энэ ямар учиртай юм бэ? Аа энэ янз гэж ярьдаг. Тэгэд бол тий. Дээр үед янзар, янз үсэг тэгээд нөгөө нэг дээд нөгөө нэг өвөг тийм овөг тэдний ном гэж тэгдэг. Янз үсэг. Зөв зөв янз гэх үү тий. Тий. Энийг хин нэгэн зааж өгсөн үрдэж байна. Зааж өгөөгүй би өөрөө л. Одоогийн байдлаар мөнгөн чимгийн энэ Европын гайхамшигт үйлдэлийг яг нүдээрээ харсан хүмүүс өрөвдөн хайрлаж харин чихээрээ сонссон хүмүүс яагаад ч ийм юм байж боломгүй хэмээн итгэхгүй хэвээрээ байна. Энийг бол хүн бол одоо ер нь нүдээр харсан зэжил одоо үнэмшгээс чихээр сонсоод бол одоо үнэмшгэргүй ийм зүйл болоод энэ бол одоо үнэхэрийн одоо энэ одоо үлгэрт одоо сайхан үлгэрээр бол одоо үгүй байхаар одоо энэ гэрээр дүүрэн одоо энэ бурхны одоо энэ сахиуса одоо энэ мөнгөн чимгээс гарсан энэ бурхнууд бол одоо зэндээ байгаа нь бол одоо бахархгүй штэ манай Монголын одоо төвхөнд одоо Монгол бай тана дэлхийн нийт одоо юм гайхамшиг одоо энэ хүн бол одоо амилсан бурхан биш гэж ярьдаг а бурхан гаргаад байгаа хүнийг л одоо бурхан гэж ойлгохоос өөрөөр авах юм. Тэгээ би бол нэг бол эхлээ сонсоод яваад байсан сүүлдээ бол бас өөрийн нүдээр үзээ би бас өөрөө жаахан танин мэдхүү сонирхолтой юм. А тэгээд би бол амаараа чулуу гаргахт 2 удаа байсан. За нэг удаа доогуура нэлээд том хэмжээний бурхан гаргахад бас 12 сарын 8 байсан баха нэг 125 байсан санагдаж байна. Бас байсан. А тэг өнөөдөр бол та бүхэнтэй сая бас амаараа нэг зоос бурхан гаргахт нь бол байлаа. Тэгээ энэ бол одоо юу гэдгийг зүгээр манай нутгийнхан бол нэлээд тийм үл итгэсэн одоо гайхсан сонцсон байдлаар харьцдаг дээр нь бол а зүгээр энэ нэг бол нэг нүдэрээ үдсэн хүн юм шин сая таа хүн харлаа тийм ээ. Дунд бол аав ээжийн оруулахгүйгээр 20 гаруй хүн байлаа. Бүр хөрш сумын маань хүн хүртэл байлаа. Тэгээ энэ бол нэлээд гайхамшигтэй. Зүгээр би бол өөрөө хайцсангуй одоо шинжлэх ухааны талын хүн гэтэл энийг бол өнөөдрийн шинжлэх ухааны тайлбарлахад бол үнэхээр одоо хол зүрүүтэй юм сонд юм байгаа. Гэхдээ энийг бол би хоёр нүдэрээ үдсэн ялчгүй нь бол болсон байдлаар явдал. Нүдэрээ үзэж үнэн болохыг нь мэдэрсэн сэтгүүлч миний хувьд эргэлзээ минь мөн л энэ үеэр тайлгцсан гэхт болно. Тухайлбал манай Хөвсгөл ард түмний телевизийн сурвалжлах хэсэг өчигдөр үдээс хойш мөрөнгөөс гарч 18:30 минутанд галт суманд очин бурхан мэдлэхийг хүлээн үдшийн 23 цаг хүртэл яг дэрэгдэн хамт байж байгаад ихний мөнгөн зоос 23 цаг 30 минутанд гарч улмаар дахин хүлээсний эц шөнийн тэг 1 цаг 35 минутанд амнаас нь салсдаг зүйл гарч байснаа хий огулан бурханы толгой цохиж улмаар 5 минутын дараа гэхэд бурхан мэдлж ээжэн
намайг цагаан шүхэр гэдэг хэмээн нэрээ шивнснээр бидэнд энэ бурхны нэр цагаан шүхэр гэж мөнгөн чимэг хэлснийг номын багш Орсоогой цагаан шүхэрт бурхан мөн болохыг нь тайлсан юм а. Иймхүү гарсан бурхан нь гуйлын шармал бурхан бөгөөд анх гарахтаа өнгө муутай байснаа улмаар өнгөн тодорч гялалзаж байсан. Гарах үедээ ямар нэгэн сонин содон үнэр байхгүй маш чамин хийцтэй арзгар сарзгар яг л энэ янзаараа байсан нь сонин байлаа. Энэ сонин үйл явдлыг нутгийн иргэд ирж үзээгүй учир өдий хүртэл эргэлзэж дээр үед гал гаргаж байсан үнэр цэцэг шиг юм болж байгаа юм байх. Энд ямар нэгэн нууц байна гих таамгийг төрүүлж байгаа ч ойр ойрхон бурхад төрүүлж байгаа учраас тухай бүртэн герт нь 20-30 хүн ирж үзэж үнэмшиж байлаа. Сэтгүүлч миний хувьд ч гэсэн яг нүдээ огт салгахгүй байж байгаад бурхан төрүүлж байгааг нь харсан учир